ерөнхийлөгч нэр дэвш шалгуурыг өндөрсгөх бүрэн эрхийн хугацааг нэмэх 5 дугаар зүйлтэй холбоотойгоор Монгол улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаатаагаар зөвхөн нэг удаа сонгоно гэж орсон байна. Уугуул иргэн гэдэг нэр томьёог тайлбарлаж өгнө. Эцэг нь гадаад, эцэг нь эх нь гадаадын харьяат. Нэг бол өөр үндэстэн. Ийм хүн одоо Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдох болцоо үүсчээ гэж үзэж болох уу? За дараагийн асуудал. За ерөнхийлөгчийн насыг ингээд босго өндөрсгөө 55 боллоо. Улсын их хурлын гишүүдийн насыг өндөрсөх асуудал нэлээд яригдсан. Энэ яаж зохицуулт хийгдэхэр болвоо? Энэ ажил амьдралын туршлага нь нэлээд нийгэм танигдаад, салбартаа танигдаад, гэр бүлэн докторж яваад, хийсэн бүтээсэн нь олон түмэнд үнэлэгдээд, ингээд нэг амьдрал чигдрээд ирэх хугацаа болон 35-аас 40 орчмол болоод байх шиг байна. Тэгэхээр насны асуудлыг, их хурлын гишүүдийн насны асуудлыг зохицуулах асуудал яагаад орхигдчихвоо гэдэг асуу. За мөн улсын их хурлын гишүүн өөр ажил, албан тушаал хавцран гүйцэтгэлийг хориглох холбоотой заалт байна. Манай гишүүд төрийн бус байгууллагын тэргүүнүүд, спорт холбоодыг тэргүүнүүд нэлээд хийдэг. Энэ зүйл энэгээр бүрэн хязгаарлагдаж байна уу гэж. За энийг тайлбар. За мөн хотын эрх зүйн байдлыг тодорхой болгох. Энтэй холбоотойгоор дархан эрдэмтдийг хот болгох статусын сэргээх асуудлыг хотын эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулах болцоотой гэж үзэж болох уу? Үндсэн хуулинд цагаагүй болохоор тэр заавал аймаг гэдгээр үлдэхэр болж байна уу? Энийг тодорхой болгож өгөөч. Энэ дархан эрдэмтдийн иргэдээс санал ирээд байх юм. Асуулт тодруулах хэрэгтэй байна. За ийм зүйл. Лундаа Жонсон дарга. Энэхүү хэрэгшүүний асуултанд хариулна. Тэгэхээр үндсэн хуулийн төсөл хэлсэж яхад уугуул иргэн гэдгийг Монгол улсын 3 үеийн уугуул энтер гэж саналууд гараад тэр нь явж хагаад уугуул иргэн гэдэг зүгээр нэр дээрээ тогтсон. За 1993 онд ерөнхийлөгчийн сонгуул болоход уугуул гэж иргэн гэж хэнийг хэлэх вэ гэж улсын их хурл тайлбар гаргасан үндсэн хуульд. Тэгэхээр үндсэн хуулийг хэн тайлбарлах уу гэдэг маргаан гарсан. Ингээд сүүлдээ тэрийг ерөнхийлөгчийн сонгуулийн хууль байна уу? Ерөнхийлөгчийн хуулинд уугуул иргэн гэдгийг энийг хэлнэ гэд хуулиараа, органик хуулиараа тайлбарсан. Монгол улсын иргэнээс гарсан, эцэг эхээс гарсан иргэнийг уугуул иргэн гинэ гэж. Эцэг эх хоёр нь хоёулаа Монгол улсын харьяат, иргэнээс гарсан, гэр бүлээс гарсан Монгол улсын иргэний харьяалаа алдаагүй явж ирсэн энэ иргэнийг уугуул иргэн гэж томьёолж яснаа би санаад байгаа байхгүй юу? Одоо тэгээд за 3 үеийн уугуул гэдэг нь бол ардын их хурлын хуралдаан дээр бол Мөнхбат аварга одоо Ж Мөнхбат ардын их хурлын депутат санал гаргаж тэр нь яригдж байгаа сүүлдээ уугуул иргэнээрээ тогтсон юм аа. За ийм түүхтэй. За хоёр дахь асуудлын тухайд дархан эрдэнэт хоёрыг бол шүү дээ. Ингээд бас нэг үндсэн хуулийг яахад энэ нэр заадаг явдлыг бол аль болохоор гаргахгүй байя. Улсын хэмжээний хот орон нутгийн харьяалтай хот гэдэг ийм ангиллыг энд оруулж өгч байна. Тэгээ өөрийн удирдлага засаг захиргааны зохион байгуулалтын зарчмыг хуулиар тогтооно гэж оруулж өгч байна. Гэхдээ энэ дээр бас нааш цааш нь найруулгын бас юмнууд гарч магадгүй гэж. Тийм учраас одоогийн байдлаар Монгол улсад бол ямар ч байсан улсын хэмжээний хот гэж биднээс өөрснөө хүлээн зөвшөөрөхүйц 3 хот байна. Энэ нь бол Улаанбаатар, Дархан, Эрдэнэт гэж 3 хот байна. Дараа нь цаашдаа бас Чой улсын энэ чинь томроо тийм үү? Өөр том хотууд одоо бас гараад ирэхийг бас үгүйсэх арга байхгүй. Тийм учраас бол улсын хэмжээний хот байх уу гэдгийг нь бол статусын нь бол одоо юугийн нээгээд өгчээ. Тэрийг бол хот тосгоны эрх зүйн байдлын хуулийг амжуулаад энэндээ одоо тэр өөрийн удирдлагатай хотын
иргэд нь өөрснөө зөвлөө сонгодог байна уу, мэрээ сонгодог байна уу? Яг хот гэдэг утгаараа одоо хөгжих энэ нөхцөлийг нь бол тавьж өгч байгаамаа л гэж ингэж хэлж байна. Юу л байлаа даа? Их хурлын гишүүдийн нас 30 нас гэд хэлцүүлэг яваад бас нэлээд санал авсан. Нэлээд сайн. Гэхдээ нийгмийн бүлэг хэсэг буюу манай залуучуудын одоо хүн амын дотор эзлэх хувь энэ бүхэнтэй уялдаад мөн улсын их хурлын гишүүдээс маш их санал гарсан. Тэртээ тэргүй сонгуульд нэр дэвшүүлэхтэй хувь хүн бодох асуудал. Хоёрдугаарт нь сонгогчд өөрснөө одоо энийг ялгаад салгаад өгөх учраас заавал одоо насны босхийг нэмэгдүүлэх шаардлагагүй маа гэж ингэж үзэж байгаамаа. Хоёрдугаарт нь бол энэ шүүгчдийн насны хувьд бол нэмсэ. Энэ бол төрийн одоо тусгай албан хаагч хүний эрх шударга ёсны баталгаа болох учраас бол энэ дээр нь бол гарцаагүй ажил амьдралын дуршлаг, шүүн таслах ажлын дуршлаг, мэдлэг чадвар гээд айгүй олон ёс зүй гээд олон шалгууртай байгаа учраас бол энийг нь бол тавьж өгч байгаамаа гэж. За төрийн бус байгууллагын хувьд бол бусад ажил албан тушаал хавсархыг хоригдно гэдэг ерөнхий агуулга өнөөдөр энэ протокол таны хэлсний дагуу ингээд ороод явах юм бол цаашдаа бид бүхэн улсын их хурлын гишүүний эрх зүйн байдлын хууль буюу их хурлынхаа хуулинд зааж өгөхдөө тийм үү? Энэ одоо олон төрийн бус байгууллагуудыг их хурлын гишүүн давхар олон давхар юу дээл буюу нөө хөрм өмсдгийг бол болиулах чиглэл рүү явах нь зүйтэй гэсэн би бол ийм байр суурьтай байдаг. Үндсэн хуулинд энээс өөр ямар ч ажил хийж болохгүй гэж зааж бас хараа одоо бас одоохондоо зохимжгүй байна. Тэрийг их хурлынхаа хуулинд бол одоо хийгээд өгье гэж үзэж байна. За Жээнх эрх шүүн тодруулна нэмэлт 1 минут. Энэ настай холбоотойгоор их хурлын гишүүдийг насыг хасаад ерөнхийлөгчийн насыг бол 55 гэж тогтоож шүү дээ. Үндсэндээ нэг зүйлийн хоёр тал биш үү гэдэг. Хоёрдугаарт таны одоо уугуул иргэнтэй холбоотойгоор за Орос аавтай Хятад ээжтэй энэ хоёр ээж аав нь Монгол улсын харьяат болчихсон. Ийм хүнээ дундаас гарсан хүүхэд Монгол улсын ерөнхийлөгч байж болно гэж ойлголоо шүү дээ. Зөв үү? Тэгэхээр тэр уугуул гэдгийг бид сайн тойрж ярих хэрэгтэй шүү. Энэ үндэсний нэлээд том дархлааны асуудал үүсдэг. Цөөхөн ард түмэн энийг онцгой барьж явах. Хатанбаатар доктор. 81-р микрофон. 83-р микрофон. Уугуул иргэний тухай асуудал энэ юун дээр үндсэн хууль дээр бол ердөөсөө Монгол улсын уугуул иргэн гэж заасан байгаа. Ерөнхийлөгчийн тухай хууль дээр заалтыг бол одоо бол бас цээж ирэлж арай амжихгүй болчиход байна. За дүндээ шансандар хариулт өг. За уугуул иргэн гэдэг дээр 3 үе гэж бол байхгүй. Монгол улсын харьяат ээж эцэг эхээс эргүүлээс төрсөн иргэнийхэн харьяаллыг Монгол улсын иргэнийхээ харьяаллыг алдаж байгаагүй, сольж холиагүй гэсэн үг шүү дээ. Тийм Монгол улсын харьяат иргэнийг Монгол улсын уугуул иргэн гинэ гэж энэ одоо ерөнхийлөгчийн
сонгуулийн хуулинд тодорхойлж өгсөө. Тэгээ олон жил энэгээрээ яваад ирсэ. Тийм учраас бол үндсэн хуулинд 3 үеийн уугуул гэж байх уу гэж ягаад болоод тэгээд одоо уугуул иргэн гэдэг нэр томьёогоороо тогтсон гэж би түүхийн бол танд хэлсэн. Энэ асуудлаар одоо Ардын их хурлын хуралдааны протокол 120 хэдэн ботын хэдгээр боттнэр нь байгаа үлээ дээ. Би одоо яг тэр ботын дугаарыг санахгүй байна. Тэгээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2001 оны 3 дугаар сарын 13-ны өдрийн цэцгийн төгөлд байдаг. Уугуул иргэн гэдэг талаар. Тэгээ тэр талаар сүүлийн 5 жил Монгол Улсад эх орондоо байнга оршин суусан уугуул иргэн гэдэг тодорхойлтыг эцэг гэх нь Монгол Улсын харьяад Монгол Улсад иргэн тэр уугуул иргэн тэр нь угаасаа шүүлтүрээ тэр 3 улсын иргэн гэдгээр Монгол Улсын иргэн байхаар томьёологдсон. Тэр өмнөх 3 уугуул үетэйгээ тэр чинь намтартайгаа явдаг юм. За ингээд 86 дугаар микрофон. Энэ хоёр гишүүний асуултанд би нэмж хариулъя гэж бодож байна. Тэгээ сая их хурлын дараач гэсэн үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хэллээ. За асуудлын эхлэл бол мэдээж хэрэг 1993 оны 4 сарын 5-ны өдрийн Улсын их хурлын 27 дугаар тогтоолоос эхлэлтэй байдаг. Энэ тогтоол маань өөрөө ямар учраас гарсан бэ гэхээр тухайн үеийн ерөнхийлөгчийн сонгуул зохион байгуулалттай холбоотойгоор Монгол Улсын их хурлаас үндсэн хуулийн холбогдох зүйл заалтуудыг тайлбарласан. За энэ доторх тайлбарын нэг бол уугуул иргэн гэж хэнийг хэлэх юм бэ гэж тайлбарласан тайлбар. Хожим нь бол энэ ерөнхийлөгчийн тухай хууль бол олж өөрчлөгдсөн. За санаа нь бол сая Лүндэ Жонсон гишүүний хэлж байгаа шиг Монгол Улсын харьяат эцэг эхээс төрсөн түүнээс хойш Монгол Улсын харьяат хിവэрэ байгаа хүнийг ойлгоно гэсэн юм тайлбар байсан. Гэхдээ 2001 оны үндсэн хуулийн энэ цэцгийн шийдвэр бол агуулгын хувьд ямар нэг дүгнэлт өгөөгүй гагцхүү Монгол Улсын их хурлаас үндсэн хуулийг тайлбарлаж болохгүй. За эрхэм гишүүн Сүхбаатарын Батболд асуулт асууна. За өнөөдөр